Сургуулийн талаар энэ их инээдтэй юм болсон. Манай найз залуу намайг үнсэж байгаад хазаад яагаад миний толгойн дотор тийм юм орж ирсэн бол? Автобусын дотор нэг гачаа авгай юу яагаад цонх онгойлгоод гадаа бүр аймар хүйтэн за юу. Тэгээ би хэрэлдээд наадахаа хаагаач гээд. Тэгээд тэгсэн чинь чамд ямар хамаатай би халууцаад байна гэд. Тэгсэн чинь би тэнэгтээд өөрөө болохоор айгүй урт куртик өмссөн л байсан л даа. Халууцах нь аргагүй юм байна гэж уг нь бодсон л та. Тэгсэн ч гэсэн бусд нь daarаад тахт чинь мэдрэл мэтэй юм шиг онгойлгоод. Тэгээд тэгснээ гарч явахдаа намайг ингэсэн байхгүй. Би яг ингээ урд талын суудал дээр ингээд ингээл өнгөрсөн за юу. Тэгэл цус амдагдаал нүдэнд нулимс ингээд чиглэрнэл. Йоо юу вэ гэл аймар тийм паникэнд ороод тэгэл тэгсэн чинь гараал гүйгээл явцсан л байсан л та. Тэгээ би угаасаа яаж ч чадаагүй. Аа гэхгүй юу ямар ийстэй. Зүгээр дээр нь юу яагаад нөө ингэсээр байгаа нөө арьс хуулраад арьс хуулраад бас энэ дээр ингээд нэг жоохон ингээ хавдаад ирсэн байхгүй. Тэгээд бүр тав тухтаж мухтаа дахиад ингэж аваад би чи их зан хүн шүү дээ чааш. Би чи нөгөө нэг арьс арчилгааны талаар энэ түвч мэдлэг байхгүй. Ялангуяа юм уруул муруулын талаар. Би чи арьсандаа их арчаагүй хүн л дээ. Би чи их арчаагүй хүн ядч л. За тэгээ сүүлдээ арчаагүй л хүн болж таарлаа л та. Тийм ээ тийм би арчаагүй. Юу ямар тийм.